Монгол улсын ойрын ирээдүйн хөгжлийн тулгуур нь уулуурхай. Тэр дундаа өмнгийн говийн бүсэд илэрсэн асар их нөөцтэй оюу толгон орд хөгжилд түүчээлэх түлхүүр гэдгийг Монгол хүмбэр хүлийн зөвшөөрнө. 6 жил дуншсан хөрөнгө оруулалтын гэрээ батлагдах тэр мөчөд Монгол улс дэлхийн анхаарлын төвд байж монголчууд бие биедээ баяр хүргэж байсан саяхан. Учир нь талцаж маргалцсаар хөрөнгө оруулалтын гэрээг үзэглэхийг хойшлуулсаар ирсэн жилүүдэд бид онох ус ихийг алдсан илэрхий байсан юм. Гэхдээ оюу толгон ордыг эдийн засгийн эргэлтэнд оруулах түүхэн бөгөөд нэн чухал шийдвэрийг Монгол улс гаргаж чадсан. Энэ том төсөл хэрэгжиж эхэллээ. Гэвч сүүлийн үед оюу толгой төслийн үйл ажиллагааны талаар хэвлэл мэдээллийн хэрэгслээр буруу ташаа мэдээлэл цацагдж хөрөнгө оруулалтын гэрээний зарим заалтыг гуйвуулан тайлбарлах боллоо. Иймээс бодит мэдээллийн хүргэх үүднээс зарим баримтыг тодруулъя. Хөрөнгө оруулалтын хэлцээрийн дагуу оюу толгойн төсөл амжилттай хэрэгжиж байгаа энэ үед Монгол улсын засгийн газарт ногдож буй 34% уурч байгаа тухай тэр байтугай 6-7% хүртэл уурч байгаа тухай мушгин гуйлсан мэдээлэл хэвлэл мэдээллийн олон хэрэгслээр тархаж олон нийтэд буруу ойлголт өгч байгаа нь түүлийн харамсалтай байна. Яг үнэн хэрэгтээ бол хоёр талын байгуулсан, гурван талын байгуулсан хөрөнгө оруулалтын хэлцээрийн дагуу энэ 34% хизээч өөрчлөгдөхгүй баттаа сүртэй тоо гэдгийг энэ дашрамд давтан хэлхэн зүйтэй болов гэж үзэж байна. Хөрөнгө оруулалтын хэмжээ уг уурхайг барьж байгуулах, ашиглалтанд оруулах зардлын хэмжээ өссөн ч гэсэн Монголын талд ногдох 34% өөрчлөгдөхгүй болно. Хөрөнгө оруулалтын гэрээний 1/6-ад төрийн хөрөнгө оруулагчийн энгийн хувьцааны 34% өмчнө гэж заасан бөгөөд энэ хувь хэмжээ төслийн үргэлжлэх бүхэл хугацаанд хадгалагдана. Хөрөнгө оруулалтын гэрээ болон хувь нийлүүлэгчдийн гэрээнд Монгол улсын хувь эзэмшлийг бууруулах ямар ч заалт байхгүй. Хүснэгтэнд харуулснаар Эрдэнэс МГЛ компани нийт хувьцааны 34% буюу 5,201,999 ширхэг хувьцааг эзэмшиж бусад хөрөнгө оруулагчид 66%-ийг эзэм. Үүнийг графикаар харуулбал хөрөнгө оруулалтын гэрээнд тусгаснаар Монгол улсын засгийн газар оюу толгой компани 34% эзэмшил зогсохгүй цаашид өөрсдийн эзэмшлийг 50% хүртэл нэмэгдүүлэх боломж нээлттэй байгаа. Үүнээс гадна оюу толгойн нийт орлогын 50 гаруй хувь нь хувьцааны ашиг, татвар, нөөц ашигласны татвар, хураамжийн хэлбэрээр Монгол улсын засгийн газар болон ард түмэнд ногдоно. Төлөвлөсөн хөрөнгө оруулалтын хэмжээ дэлхийн зах зээл дээрх барилгын материал, тунд хөрөмжийн үнийн өөрчлөлт, төслийн ажлын цаг хугацаанд нь чанартай гүйцэтгэх шаардлага зэрэгтэй уялдан тодорхой хэмжээгээр өсөж байгаа хэдий ч хөрөнгө оруулалтын гэрээний дагуу Монгол улсын засгийн газрын эзэмших хувь ямар ч нөхцөлд буурахгүй. Дээрх бүхэн оюу толгойн ордод Монголын засгийн газрын эзэмших хувь буурах боломжгүй. Тим үн дэсэлж байхгүй гэдгийг харуулна. Тиймээс ташаа мэдээллээр олныг төрөвдүүлэх ордлого зүй бус юм. Монгол улс уулуурхайн салбарт олон том төслүүд хэрэгжүүлж, стратегийн урд газруудаа эдийн засгийн эргэлтэнд оруулах чухал ач холбогдолтой ажлыг эхэлж, их бүтээн байгуулалт өрнүүлэхээр зорж байгаа цаг үе тохиож байна. Тэгэхээр бодит байдлыг илт гуйвуулж байгаа нь зохисгүй төдийгүй Монгол улсын нэр хүндэд хохирол учруулах эрсдэлтэй. Тэрчлэн энэ нь оюу толгой төсөл болон түүний гадаадын хөрөнгө оруулагчид Avon Mines, Reginta компани нэр хүндэд халдж байгаа үйлдэл болох юм. Аливаа гэрээ хууль тогтоомжинд хэрэгжихийн тулд батлагддаг. Тиймээс ч гэрээний хэрэгжилтэнд хуулийн биелэлтэнд байнгын хяналт чухал. Тодорхой нүдэнд харагдаж гар таврагдах ажлын баримт хэрэгтэй. Оюу толгой төслийн хувьд хөрөнгө оруулалтын гэрээг үзгэснээс хойш 1 жил гаруй болж байна. Энэ хугацаанд оюу толгой компани хөрөнгө оруулалтын гэрээгээр хүлээсэн үүрэг амжилттай хэрэгжүүлж биелүүлж байгаа нь олон зүйлээр харагдана. Оюу толгой төслийн хэмжээнд 2009 оны 10 дугаар сарын байдлаар нийт 900 гаруй ажиллагчид ажиллаж байсан. Хөрөнгө оруулалтын гэрээ батлагдсны дараа буюу өнөөдрийн байдлаар нийт 33 компани 3741 Монгол ажиллагчид бол ажиллаж байна. Энэ болохоор нийт ажиллагчдын 63%-ийг эзэлж байгаа юм а. Энэ үзүүлэлт 2013 онд ордын олборлолтын шат эхлэхэд 90% төрөх юм. Нэг үгээр Монгол хүний хүч оюун ухаанаар өмнгийн их говьд бүтээн байгуулалт өрнүүлж, улс орныхоо эдийн засаг нийгэм хөгжилд үнэтэй хувь нэмэр оруулах цаг айсвэ. Оюу толгой төслийн өрөөгөөжийг зөвхөн мөнгөн хөрөнгө оруулалтаар хэмжих аргагүй. Өөрөөр хэлэх юм бол оюу толгой уулуурхайн салбарт ажиллах, олон улсын түвшинд хүлээн зөвшөөрөгдөх мэдлэг, боловсрол, ур чадвартай мэргэжлийн боловсон хүчнийг бэлтгэхэд онцгой анхаарч байгаа юм.
Монгол залуус дэлхийн альчиг орны уул уурхайн компани шаардлагад нийцсэн мэрэгжилтэй болно гэдэг. Энэ нь оюуны асар том хөрөнгө оруулалт билээ. Оюу толгой компани цаашид оюу толгой төсөл болон Монгол улсын бусад салбарт ажиллах мэрэгжлийн боловсон хүчнийг бэлтгэхэд зориулан 110 тэрбум төгрөг төлөвлөн зарцуулж эхлээд байна. Гэрээ батлагдаж хүчин төгөлдөр болсноос хойш оюу толгой сургалтын алба, сургалтынхаа 5 жилийн стратеги төлөвлөгөөд боловсруулсан газар дүүргэн барьсан байгаа. Мөн саяхан боловсрол соёлын шинжилгээ ухааны яамтай хамтарч харилцан ойлголцлын самж жижигт гар өсгөлөрсөн. Эдгээр баримт бичгүүдэд Монголын боловсролыг түүнээс одоо мэрэгжлийн боловсролыг дэмжихэд 78 тэрбум төгрөг зарцуулна гэж заасан байгаа юм. Тэгэхээр эдгээр хүрээнд мэрэгч сургалт үйлдвэрлэлийн 2 төвөг шинээр Улаанбаатар хот болон Налах дүүрэгт барих, Далан задгадад бас барих байгаа. Мөн одоо байгаа мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн 5 төвийг одоо засаж сайжруулах, шинжлэх сургалтын материалыг базыг сайжруулахад бол энд эдгээр мөнгө төгрөг зарцуулагдах юм байна. Түүнээс гадна дотоодын ихтэй сургуулиудад уул уурхайн чиглэлээр сурж байгаа 200 оюутан, мөн гадаад суралцаа 30 оюутанд тэтгэлэг болгохыг заасан байнамаа. Мөн боловсрол соёлын шинжилгээ ухааны яам, хөдөлмөр хамгааллын яамтай хамтарсан харилцан ойлголцлын санамжчид 3300 хүнийг мэрэгчлээ ажилчин болгож бэлдэх 3 жилийн төсөл байгаа. Эдгээрт 36 тэрбум төгрөгийг зарцуулна гэж заасан байгаа. Эдгээр сургалтанд хамрагдсан хүмүүс нь зөвхөн одоо уул уурхайн салбарт төдөөгүй бусад салбарт ажиллах одоо мэрэгчлээ ажилчин болж бэлтгэж байгаа юм байнамаа. Үүний зэрэгцээ оюу толгой төслийг амжилттай хэрэгжүүлэхээр Монголын үндэсний компаниуд хамтран ажиллаж байгаа. Өнөөдрийн байдлаар төслийн ханган нийлүүлэгчийн тоо 2420 хүрлээ. Энэ хэрээр ажлын байр бий болж орон нутгийн бизнес эрхлэгчид үйл ажиллагаагаа өргөжүүлж жижиг дунд үйлдвэрлэл хөгжиж байна. Оюу толгой төсөлтэй хамтран ажилласнаар бидэнд асартан боломж нээгдэж байгаа. Бүтээгдэхүүн үйлчилгээний чанар тавих шаардлага стандартыг мэддэг боллоо. Бид их зүйл сурч байна хэмээн орон нутгийн бизнес эрхлэгч Уран Чимэг ярьсан юм а. Уран Чимэг одоо оюу толгой төслийн талбайд супермаркет ажиллуулж үйл ажиллагаа нь өөдрөг яваа нэгэн. Өнөөдрийн байдлаар оюу толгой төслийн хүрээнд нийт ханган нийлүүлэгчдийн тоо 2420 хүрэх байна. Мөн түүнчлэн худалдаа авалтын 70 орчим хувийг Монгол бүртгэлтэй компаниудаас хийсэн бөгөөд өнгөрсөн жилүүдэд энэ 360 тэрбум Монгол төгрөгийн бараа бүтээгдэхүүн үйлчилгээ худалдан авч бизнест нь дэмжлэг үзүүлсэн байна. Оюу толгой төслийн талбайд өнөөдөр бүтээн байгуулалтын ажил эд өрнөж байгааг дээр дурдсан. Эдгээрээс Монголын талын дэмжлэг тусалцаатайгаар харилцангуй богино хугацаанд хэрэгжүүлсэн зарим бүтээн байгуулалтыг онцлоё. Үүнд өдөрт 100 мянган тонн хөдөр боловсруулах хүчин чадалтай 1.2 тэрбум $1 мөртөгтэй босж байгаа баяжуулах үйлдвэрийн суурин ажил. Далдуурхын босон ам 2 болон түүний 31 давхар барилгатай тэнцэх бетон цамхагийн ажил. 20 мегаваттын дизель цахилгаан станц, 35 киловольтын дамжуулах сүлжээ. Эл уурхайн газар широоны анхан шатны ажил. Босон амныгийн хөндлөн малталт. Оюу толгойгоос Гашуун Сухайд хүртэлх 105 км автозам. Боинг 737-ны сонгоц буух хатуу хүчилтэй замын зураг сүхий орон нутгийн сонгоцны буудал зэрэг болно. Бүтээн байгуулалт эрхчлүүлүүдэд улам өргөжин зам дагаж хөгжил ирнэ гэдэгчлэн говийн бүсэд дэд бүтэс бий болж орон нутгийн иргэдийн амьдрал дээшлэн. Ерөөсөө оюу толгойд өрнөх их бүтээн байгуулалт говийн бүс төдийгүй Монгол улсын хөгжлийн замыг нээж байгаа хэрэг. Оюу толгой компани хөдөлмөрийн аюулгүй ажиллагааг нэн тэргүүнд авч үздэг. Австралийн уул уурхайн аюулгүй байдлын шилдэг менежментийг хэрэгжүүлж ажилладаг тус төслийн аваар услугын хүн цаг 5.7 сая хүрчээ. Олон улсын жишгээр тооцогддог аваар услугын хүн цаг нь оюу толгой төсөлд ажиллаж байгаа хэдэн мянган хүний аюулгүй байдал ямар төвшөнд хангагдсны нэгэн нотлогоо юм. Иймэрхүү Монгол улсын хувьд хамгийн чухал аж холбогдолтой төслүүдийн нэг болох оюу толгойн үйл ажиллагаа амжилттай өргөжүүлж бүтээн байгуулалтууд өрнөж олон монгол хүний амьдрал дээшилж байна. Орон нутагт сайхан амьдрах боломж бүрдэж хотыг зөрсөн ихнүүд саарч байгаа. Өмнө нь алслагдмал хөгжлөөс тасарсан байсан говийн бүс ирээдүйн хөгжлийн тулгуур болох цаг барьцсоор Монголын уул уурхайн оюу толгой компани хөрөнгө оруулалтын гэрээгээ чандлан сахиж хэлбэрэлтгүй мөрдөж Монгол улс тэр дундаа өмнгийн говийн бүсийн нийгмийн эдийн засгийн хөгжилд хувь нэмрээ оруулахаар гар хөрөнгөлгүй ажилласаар байна.